Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5-р сарын 3-ны өдөр Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөлтэй хамт Улсын хуульд өргөн мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийн хэлс хэсэг асуудлыг Улсын хурал 2023 оны 5-р сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлсэн шийдвэрлэж анхны хэлсвэрлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороон шилжүүлсэн билээ. Улсын хурлын 2023 оны 5-р сарын 5-ны өдрийн 37-р тогтоолоор Улсын хурлын гишүүн энэ их болтоор ахлуулсан Улсын хурлын гишүүн Иш Ачаа, Ч Батсүр, Т Дорж Ханд, Х Нэмбаатар, Д Саран Гэрэл, Д Тогтох Сүрэн, О Цогт Гэрэл, Б Их Баяр нарын бүрэлдэхүүнтэйгээр Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2-3 дахь бэлтгэх үр бүхий ажлын хэсэг байгуулсан болно. Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөлтэй хамт Улсын хуралд өргөн мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийг Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 13-р зүйлийн 2-р хэсэг, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 49-р зүйлийн 49-ийн 1-р хэсэг заасны дагуу байнгын хороод 2023 оны 5-р сарын 17-18-ны өдрүүдэд хэлсэж санал түгэлтэй төрийн байгуулалтын байнгын хороонд ирүүлсэн. Байнгын хороо 2023 оны 5-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу байнгын хороо хуулийн төслийг зүйл бүрээр хэлцлээ. Байнгын хорооны хуралдааны үеэр ажлын хэсгээс гаргасан зарим зарчмын зүйлдээ саналтын томьёолыг засаж сайжруулах шаардлагатай гэж үзэн Монгол Улсын их хурал дахь Монгол Ардын намын бүлэг Монгол Улсын хурлын тухай хуулийн 33-р зүйлийн 33-ийн 1-р дүрдэх заалтын дагуу 2 цагийн завсарлага авсан. Завсарлагын хугацаанд ажлын хэсэг хурлын саналтын томьёолыг дахин оруулж ирсэн тул байнгын хороо үргэлжлүүлэн хурлын санал түгэлтэд гаргалаа. Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлэлцүүлэлт бэлтгэх үр бүхий ажлын хэсгээс Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 16-ийн 4-р заасны дагуу нийтлсэн өдрөөс эхлэн дагаж мөрдөх журмын тухай хуулийн 16-ийн 4-р заасны дагуу агуулах бүхий 1-р зүйл нэмэх төслийн 2-р зүйлийг 3-р зүйлд болгож Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд нийцүүлэн холбогдох хуулийг шинжлэн батлах хүртэлх хугацаанд тухайн харилцааг зохицуулж ирсэн хуулийг дагаж мөрдөх Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг үндслэн олон нийт төлөөлөх мажоритар хувь тэнцвүүлэх, хуваарлах буюу профессионал тогтолцоог хослуулан явуулах зохицуулалтад Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хууль болон холбогдох бус хуулийн тогтоомжийг нийцүүлэх ажлыг Улсын хурлаас батлсан хуваарийн дагуу хэлсэн шийдвэрлэх агуулгаар өөрчлөлт найруулах зэрэг 5 зарчмын зүйлтэй санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүд Ис Бэмц Цогт, Хэ Нэмбаатар, Хэ Зандан Шатар, Жэ Сүх Баатар, Ис Амар Сайхан, Гэ Ган Булнаар хуулийн төсөлд болон зарчмын зөрүүтэй саналын томьёолтой холбогдлон асуудал асууж хариулт авлаа. Байнгын хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хэлсэн бөгөөд олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан даалгаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд өргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлсэн шийдвэрлэж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.